Байна уу? Байна. Аа, сайн байна уу? Саран гэрэлтэй ирээ. Саран гэрэлтэй ирээ. Сайн байна уу? Та сайхан амарсан уу? За, юун түрүүнд танд өглөөний мэндийг хүргэе. Мөн дээр нь хорвоо дэлхий дээр хүн болон мэндэлсний баярт мөч төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. За, энэ цаг мөчид тантай FM радио долгионоос тантай шууд холбогдож байна. Радио долгионоор дамжуулаад танд хайгалж илгээсэн утастай айдууны мэдчилгээ чин сэтгэлийн үгсээр ирсэн юм байна. Тийм, энэ хүү мэдчилгээг дамжуулах гэж байна. За, харин гинт ирсэн энэ хүү мэдчилгээ хаанаас хинээс танд хайгалагдаж ирсэн болоо? Танд ямар нэгэн таамаг байна уу? Гинтийн бэлгэрж байна. За, хамгийн сайртай насан багийн олон жилийн цаг хугацааг хамтдаа өрхөж нөхөрлөж байгаа миний хамгийн сайн найз, маш их хайртай шүү гэд тань зориулаад одхуугийн зүгээс баярын мэдчилгээ дэвшүүлж байна. Насан багийн найз минь үргэлж одоо жаргал зовлонгоо хуваалцаж, бие биенийгээ түшиж, тулж, дэмжиж, найздаа зөвлөж, магадгүй уурлаж гүнсэн үедээ бие биенийгээ тайлгарулж, өшөө олон жилийн үеийн үед хамтдаа нөхөрлөж үсэн цайтлаа энэ хорвоо дэлхийг хамтдаа нэг нэг нэгэ түшиж хасар очирхаж ирсэн мэттэй би биендээ одоо харамгүй гоё бас хайраа найз нөхөрлийн тэр гоё хайр сэтгэлийг одоо зориулж яадаг хайртай найз багын найз чамда төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Нар дутх хорвоод гэрэл болж, нас дутх хорвоод жаргал болж, үзмж дутх хорвоод чимгэн болж, үргэлж сэтгэлээсээ нээж яваарай миний найз. Өглөө бүрийн үгийн сайхныг хилцэж, өдөр бүр хүний сайнтай учирч, олонний дунд од мэд гэрэлтэж, бусдын дунд бурхан мэд хөндлөгдөж яваарай миний найз. Миний найз бол үнэхээр гайхалтай сайхан бүсгүй шүү. Энэ сайхан эрхэм алдрыг хүртэх эрхтэй хүн юм аа. Тэгээд найздаа маш их баярлагдаг шүү. Би чамтай уулзсанаараа өөрийгөө үргэлж садстад тооцдгоо гэд оюу тань зориулаад одхуугийн зүгээс энэ баярын мэдчилгээг анхаа хайлууны уран бүтээл төрсэн өдрийн дуугаар баярын мэдчилгээ дэвшүүлж байна. За, тэгээд өнөөдрийн бас хүлээж авч байгаа хамгийн гоё гинтийн бэлэг чин сэтгэлийн халуун дулаан гоё үгстэй хамт хөрж байгаа болоо. Найз нь инх цаг ирэхлээр дараа дараагийн баярт мөчүүд хойлоо инээлдээ тэрвэрлдээ гоё жаргалтай мөчүүдийг өнгөрүүлнэ. Энэ цаг үед бас хол байгаа учраас, очиж чадахгүй байгаа учраас найздаа зориулаад сэтгэлийнхээ дулаан тэрвэрлтийг чамдаа хүргэж байна гэд дараах дугаар мэдчилгээ дэвшүүлсэн. Тэгээд бас нэг дууг миний найзаар өөрөөр нь дуртай нэг гоё дуугийн сонгуулаад явуулаад өгөр гэсэн юм байгаа шүү. Тэгэхээр манай саран гэрэл маань дууныхаа сонголтыг бас хийж агараа. Тайван дуугаа бодох хоорондоо эхний дуугаа сонсгоо. За, тийм. За, нэг дуу сонсоод бас эргээд уулзъя. За, тийм. Oh!
зэн амт най тот чин сайн сайхны хүслээ хайртай чамдаа Баярлалаа бид хоцтой гайхалтай нэгэн сайхан мэдчилгээг хүлээвэн сонсож байгаа лээ. Өнөөдөр төрс өдрөнд тохиож байгаа хамгаас дотны хар багын найз саран гэрэл чамда төрс өдрийн халуун баярын мэндийг хүргье. Хамгийн сайн сайхан аз жаргал бүхнийг эрүүлэнх бүхнийг чамда хүсэн ирвэё. Санаа нэглэх нэгний олны дундаас олж сайн мөгн таниад анд бололцож сартай нартай хорвоод бодлоо хуваалцсан нөхөрлөж салшгүй шахам хансаад бийсээ төшин явдаг энэ бол анд найз нөхөрлөл ховорхон олдох эрдэнэ аваал нөхрөөс дутуугүй надад хамгийн их эрхэм байдаг юм аа. За тэгээд энэхүү мэдчилгээг найз одхуугээс нь багын найзаас нь илгээснэг хамтдаа хүлээвэн сонссон бол харин мэдчилгээ нөх эзэнтэй хэдийнэ бас эргээд холбогдсон байгаа байна оо. За танд хайгалж илгээсэн мэдчилгээ маань үргэлж хэлж байна. Харин одоо таны сонголтоор таны захиалгаар дараах туу хөрөх юм байгаа ямар дууны сонголт хийж байна. Тэгээ найздаа хандаж юу гэж хэлмээр байна? Их жоохон гинтийн байсан баах. За тэгээ найздаа зориулж гоё сэтгэлийнхээ үгийг хэлвэл. Жаахан толгомдоод ахшиг юм тийм ээ. За өөртөө зориулж яваад гоё хэлээрэй заяа. За тий уцаар хэлээ. Тий. Уцаар хэлээ. Зөндөө гоё хэлэх өгнөд ууг нь байна уу те? Тийм. Зөндөө гоё хэлэх өгнөд ууг нь байна уу те? Тийм. Зөндөө гоё хэлэх өгнөд ууг нь байна уу те? Тийм. Зөндөө гоё хэлэх өгнөд ууг нь байна уу те? Тийм. Зөндөө гоё хэлэх өгнөд ууг нь байна уу те? Тийм. Зөндөө гоё хэлэх өгнөд ууг нь байна уу те? Тэглгүй яхаа үнэхээр сайхан байна. Би биендээ итгэлцэж хизээш нэг нэгнээс урваагүй бүхэл цаг хугацаанд найз нөхдөө гэж өмгөөлж дэмжиж тий. Зовлон жаргалаа хуваалцаж би бинийхээ нулимсыг аз жаргалтай мөчийг хамтдаа тэмдэглэж тий. За тэгээд энэ цаг хугацааг өнгөрүүлсэн ийм сайхан дотны нөхөрлөлийн мэдчилгээг би бас сүргэлжлүүлэн хөргөж байна. Тэгээд одоо харин мэдчилгээний дууг бол манай саран гэрлийн сонголтоор үргэлжлэх юм байгаа. Ямар дуу сонсох вэ? За тэгвэл нөгөө нэг гоё эмэгтэйчүүдийн нөхрөлийн тухай нөгөө чулуун чимэг хандмаа нарын нэг гоё уран бүтээл байсан найз минь гээд. Тэгээ нэг гоё цоглог гоё ирчүүчтэй. За тэгвэл нарангийн уран бүтээлээс насан туршийн найз болох уу? Тэгээ дууч нарангийн уран бүтээлээс насан туршийн найз гэдэг дууг хамтдаа хүлээвэн сонсъё. За тэгээ. Утаан уцаггүй чамайг хардаа Үгүй лээ юм болбу намайгаа Итгээд дотон найц мэн чи Гэнэн цүүдэн ион дэрэв Сансын юм болбу мэний найц Сэрээд хартал зүүд байла Санаа цовод залаглаа
насан турши найз мэ Андраса хон Алды жолыч явсач Амба чидерге бэдакшу Баярлалаа бид бүхэн хамтдаа энэ цаг мөчид утастай хэдүүний мэдчилгээг дамжуулан хөргөллөө. Энэхүү мэдчилгээг хамгаа сайртай найз саран гэрэлдээ төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Бүтээн гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж яваарай. Болгоно гэсэн гэгэн сэтгэлээрээ босгон өндөр амжилт руу дандаа тэмүүлж яваарай миний найз. Зүудэндээ сарнаа дэлгэртлийн нэгэрээ, зүрхэндээ нар мандтлийн нэ. Сэтгэлдээ хайр асгарт л инэ. Сайхан инэ дээр бүх ертөнцийн цэг гүйгүүлж агараа. Хүсэл мөрөөдлөөрөө жигүү өрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраараа. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлгэлж ирсэн. Энэхүү өдрийг хан хорвоо дээр инэ хан хорвоог инэ дээр сэмглэж өнгөрөөгөөрэй. Тэгэд ийм гоё баярт мөчгөө өдөр бүр аз жаргалаар дүүрэн байх болтугай. Хамгийн гол нь найздаа бас эрүүлэнх бүхнийг хүсье гэд. Энэ мэдчилгээг Тэний найз отхүүгээс нь хаяглан илгээснийг хамтдаа хүлээ аван сонссон бол мэдчилгээний эзэнтэй бас эргээд толбогдсон байна байна уу? Тийм. За сэтгэлээсээ зориулж байгаа энэ гой үгсийг танд зориулаад дамжуулаад өгөрэй гэсэн байгаа шүү. За тэгээд хамгийн сайн сайхныг хүсье. А үргэлж одоо ийм сайхан нөхөрлөлөө үрд гой батжуулж те. Үеийн үедээ уламжлуулж магадгүй өрх хөгтөөддөө уламжлуулж гэр бүлэрээ сайхан нөхрөлцгөөж те би бинээ хүндэтгэж зовлон жаргалаа хуваалцаж үсэн цайдл хамтдаа сайхан нөхрлөөрэ та хоёрын нөхрлөлд хамгийн сайн сайхныг хүсье. За найзтайгаа холбогдоорой сайхан баярлалаа та баяртай. Баярлалаа.